Монголын гатар гоо охид бүсгүйчүүд ээжүүд ээ. Олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулсан Нарангийн Мартин Амин билгийн үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж байна. Хайртай ээж халамжид тань нуруулт бүсгүйтэн зориулж дэлхийн шилдэг брэндүүд 50 хүртэл хуваар санаанд оромгүй хямдарлаа. Үзэсгэлэн худалдаа 13 дугаар хороолол 3 өндөр Наран шопинг дэргэдэх Монгол Экспо үзэсгэлэнгийн тахимд Наран таны хамгийн сайн сонголт.